За энэ хөрөнгө оруулалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл үзлэрэмтлийг ингээд уншаад байж байна. Тэгээд уншаад үзэхээр энэ дээр нэг ийм асуудал яригдаад байна. Монгол улс хөрөнгө оруулалтыг дэмжих хамгаалах чиглэлээр гадаад талдаа хөрөнгө оруулалтын асуудлаар үүсэн маргааныг шийдвэрлэх тухай Вашингтоны конвенцэд нэгдэн орцсон. Мөн 43 улстай хөрөнгө оруулалтын хүлэн дэмжих харилцан хамгаалах тухай хэлцээрийг байгуулцсан. Тэгээд сүүлийн үед одоо гадаадын хөлөнг хөрөнгө оруулалт буурж байгаа басны шалтгаан нь коронавирус байна. Тийм учраас одоо хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх гадаадын хөрөнгө оруулалтыг оруулахад их анхаарах хэрэгтэй. Мөн одоо Монгол улсын талаас бол энэ хөрөнгө оруулалтын хязгаарлалтын зэргийг үнэлдэг олон улсын байгууллага үнэлж үзээд энэ индексээрээ Монгол улсын хувьд агаарын тээвэр зуучлал, уулуурхай болон бус салбаруудад гадаадын хөрөнгө оруулалтыг хязгаарласан тодорхой зохицуултууд байна гэж ингэ дүгнсэн байна. Тийм учраас одоо бол бид нэ гадаадын хөрөнгө оруулалтын татварын орчлонг сайжруулъя гэж ингэж үзэж байгаа юм. Тэгээ н уулуурхайн бүтээгдэхүүний хувьд бол 74% нь л одоо геолог уулуурхайн салбарт орж байгаа. Дан ганц уулуурхайн салбараас хамааралтай болоод байна. Ийм учраас энэ эдийн засгийн одоо салбарын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхгүй ийм нөхцөл үүсэж байгаа учраас энийг нэмэгдүүлэхийн тулд одоо хуулийнхаа үүшлэх хүрээг сулруулъя гэж ингэж үзэж байгаа юм байна л да. Тэгээ энэ дээрээ бол тайлбар дээр нь харахаар зэрэг татварын орчингоо тогтворжуулах замаар хөрөнгө оруулалтыг үүжиг нэмэгдүүлэх эдийн засгийн доктор төсөлтийг бий болгоё гэж нэгдүгээр үзэж байгаа юм. Хоёрдугаар нь гадаадын болон одоо төрийн өмчтөө энэ гадаадын компаниудын зүгээс хөрөнгө оруулалт хийхэд нарийн шалгадаг зөвшөөрөл авдаг байсныг хаалж хөрөнгө оруулагч нарын ирэх үргийг тодорхой болгож татварыг тогтворжуулах гэрчлэгээ олох мөн хөрөнгө оруулалтыг дэмжих засгийн газрын агентлагийн эрх мэддэг үүргийг нь тодорхой болгоё гэж байгаа юм. Нэгэнтээ хөрөнгө оруулалтыг либералчлах олон улсын хөгжлийн чиг хандлагыг дагая. Ягаад гэвэл Аз намхан талын орнууд ийм байдгаа гэж үзэж байгаа юм байна л да. Тэгээ энэний дээр бол та хүмүүс маань энд оруулж ирсэн юм дээр өмнө мөрдөгдөж байгаа хууль дээр нэг нийт гаргасан хувьцааны 25% түүнээс дээш хувийг эзэмшдэг. Тэгээд хөрөнгө оруулалтын хэмжээнд 100 сая долларын түүнээс дээш хэмжээний хөрөнгө оруулсан ийм одоо аж ахуйн нэгж гадаадын хөрөнгө оруулалт аж ахуйн нэгж гэдэг үгнээ гэж заасан байх юм. Тэгээд яг тэнд болж байгаа гадаадын одоо иргэдийн хөрөнгө оруулагчны гэр бүлд бол Монгол улс зорчих олон удаагийн болон орох гарах виз оршин суух зөвшөөрлийг бол холбогдох хууль тогтоомжинд дагуу олгоно гэсэн энэ хоёр заалтыг тав хүмүүс маань өөрчилж байгаа юм байна. Тийм учраас энэ дээр нэг хөрөнгө оруулагч болон түүний гэр бүл нь Монгол улсад байн оршин суух виз өгөх тохиолдолд Монгол улс оруулах хөрөнгө оруулалтыг 50,000 ам долоос доошгүй байх нөхцөлийг заая гэж байгаа. 50,000 ам доллар оруулж ирчээд би бол одоо энд орно гэж ингэж хэлэх нь л тээ Монголд амьдрнаа удаа хугацаар сунаа гэж. Хоёр дахь нь бол за одоо бид нар бол цаашдаа гадаадын хөрөнгө оруулах гэж байгаа энэ хүмүүс бол Монгол улсад 2-оос доошгүй ажлын байр бий болгосон гинэ. Тэгэхээр жолооч орчуулагч 2 орж ирэл 2 ажилтнтай болчихсон шүү дээ. Тэгэл одоо би 2 хүн ажлын байртай болгосон одоо ингээд танаа хөрөнгө оруулагч мөн гэж. Тэгэд өнөөгийн үүсэн өөрчлөгдөж байгаа эдийн засгийн нөхцөл байдлын хүрээнд геополитикийн бодлогын хүрээнд Монгол улсын үндэсний аюулгүй байдлын бодлогын хүрээнд хүн амын бодлогын хүрээнд энэ чинь хэр тохирч байгаа юм бэ? Энэ асуудлыг бол цааш нь одоо энэ маягаар явуул бол дэмжих боломжгүй юм байна. А зөвхөн хоёрдугаарт нь би юу асуух гээд байна вэ гэхээр зэрэг энэ өмнө нь одоо энэ хөрөнгө оруулагчч маань заавал одоо хилээр гарч иж буцаж орж ирж бизнес даруулдаг тэр суугаа орныхоо элчин сайдын ямар дамжуулдаг гэс нэг юм яваад байсан. Тэр маань энэ дээр одоо алга болсон уу алга болоогүй юу? А яг энэ маягаар оруулж ирэх юм бол 50,000 ам доллар төлөөл тэгээл хувийн хэрэгээр оршин суух хүсэлтэй авах юм байна шүү дээ. Ингэж болох юм уу? Гасуурын гав гишүүд. За их амлан гишүүний асуултанд хариулъя. Энэ 100,000 ам долларт холбоотой хуулийн зохицуулт байдаг боловч өнөөдрийн байдлаар бид үндэсний хөгжлийн ороотой бол үндэсний хөгжлийн ороотой бол 2-3 уулзалт хийсний үнд дүнд бол яг бодиттойгоор 100,000 доллар Монголын эдийн засгт орж байгаа гэсэн хэрэгцээтэй гэсэн хариу өгсөн. Ягаад гэхээр компани байгуулах мөчид оруулж ирчээд буцаагаа авчдаг гэсэн. Айлс нь 100,000 долллараар 4-5 компани байгуулчихдаг гэдэг асуудал яригдчихлээ. Тэгэхээр энийг яг одоогийн байдлаар 100,000 доллартай холбоотой тэргүүн гоолт хийсэн холбоотой асуудлыг хяндаг, шалгадаг айл нэг үүрэг, айл нэг төрлийн байгуулалт байхгүй байгаа. Ягаад 50,000 доллар, ягаад ажлын байр заасан бэ гэхээр бид нар концепцийн өөрчлөлт хийх цаг нь болцсон байна л гэж хэлэх гээд байгаа.
Тэр нь юу гэхээр банк доктортой үйл ажиллагаа явуулсан хэсгийн нь зэрэг санхүүгийн татвар тайлан балансаас нь үүсдэг. А дээрэс нь доктортой ажлын байр бий болгосон байна уу гэдэг нь шалгадаг нийгмийн даатгалын сангаас юм уу үүсдэг. Татвараас мэдээлэл сангаас нь тэгж чиш тэр бизнесийн асуул масуулын яг засгийн газар журмаараа зохицуулах хэрэгтэй юм бэл. Тэрш энэ хуулиар одоо бизнес асуулын зохицуулах гэдэг бол асуул биш шүү дээ. Энэ чинь бол яг хөрөнгө оруулалттай асуудыг л нэгдүгürt нээлттэй илт болгож байгаа. За үнэхээр юм Монголд одоо доктортой үйл ажиллагаа явуулах юм та ажлын байр бий болох ёстой шүү гэдэг л мессеж өгч байгаа. Тэрш одоо яг өнөөдөр энэ 100 сая доллартай холбоотой асуудлаар Монгол тэрбум долларын хөрөнгө оруулалт хийсэн хүн чиг 100 сая долларын хөрөнгө оруулалт хийсэн хүн чиг л яг адилхан зохицуулалт хийж байгаа. Тухайл бол одоо 100 айл дээр барилгын материал зараа сууж байгаа урд төрши иргэд сууж л байдаг. Ажлын байр бий болохгүйгээр. Тэр бид нар тэр шаардлагыг тавьж өгч байгаа маа гэсэн үг. А зах зээлийн хамгаалах талаас нь бодолцвол ер нь бол бусад орны хөрөнгө оруулалтын хуулийг үзэхэд бол тухайн оронд одоо жишээлбэл нөгөө жижиг дунд бизнесээ хамгаалъя. За яг энэ 100 сая доллар чи жижиг дунд бизнесээс хамгаалж чадахгүй байгаа. Олон улсын сайн жишгт бол хязгаарласан үйл ажиллагааны жагсаалт гэж баталт юм билээ. Тэр нь бол одоо тухайлбал одоо негатив лист буюу засгийн газрын тогтоолоор батлуулаад мөрдүүлдэг. Тэр нь одоо ихэнх оронд бол одоо манай улс шиг оронд бол жижиг дунд оронд бол за энэ нөх стратегтэй холбоотой зарим нэг гадаадын төрийн өмчит компаниудын үйл ажиллагаа хязгаарлах зорилгоор бол хязгаарлагддаг. За дээрэс нь нөгөө хөрөнгө оруулалт хийх боломжгүй зарим салбаруудаас тэнд дээр илт тод нийтэд зарлцдаг юм бэл. Энэ өөрөө сайн жишгийн үр дүн байт юм бэл. За одоо ирэх хүмүүс салдынгийн одон туя. За хөрөнгө оруулалтын хуулийн нэмэлт өөрчлөлтүүд